ТV Маркетын хамт олноос бага насны хүүхдэд эцэг эхчүүддээ зориулаад Амбэбэ хүүхдийн садлыг танилцуулж байна. Бага насны хүүхэд маань дөнгөж сууж сурч байхдаа буруу сууснаас болж нуруунд нь юм орох магадлал өндөр байдаг. За, тэгвэл зориултын суудлыг та бүхэн хэрэглэснээр хүүхдийн маань өсөлт хөгжилтөнд ч гэсэн маш эергээр нөлөөлөх боломжтой юм бүтээгдэхүүн байгаамаа. Таны бяцхан үрдэн өдөр өдрөөр өсөж торнин сууж сурах гэж байна уу? Тэгвэл таны хүүхдийг өөрөө бие даан зөв сууж сурахад нь туслах Анбэбэ хүүхдийн суудлыг танилцуулж байна. Авсаархан хөнгөхөн, хамгийн гол нь нярай болон бага насны хүүхэд суухад эвтэйхэн зориулалтын зөөлөн материалаар хийгдсэн бөгөөд давхар аюулгүй бүтээгдэхүүн учраас чанарын стандарт шаардлагыг бүрэн хангасан. Дөнгөж сууж сурч байгаа хүүхдүүдийн хувьд өнхөрч унах нь элбэг байдаг бол зориултын энэхүү сандал дээр сууснаар таны хүүхэд илүү тав тухтай, аюулгүйгээр богино хугацаанд сууж сурах болно. Мөн үүнээс гадна хүүхдийг дөнгөж сууж сурахаас нь эхлээд л зөв суулгах нь таны хүүхдийн нурууны яс болон биеийн ерөнхий хөгжилд чухал нөлөөтэй байдаг байна. Тиймээс хүүхдийн эмч мэргэжилтнүүд хүүхдийг дөнгөж өөрөө биеэ даан сууж сурах гэж оролдох үеэс нь эхлэн зориулалтын сандал суудал хэрэглүүлэхийг зөвлөдөг байна. Хүүхдийг сууж сурахад дэм болох энэхүү зөөлөн сандал нь хүүхдийн бие махбодод 100% нийцсэн чанарын өндөр түвшинд тусгай зураг төслийн дагуу үйлдвэрлэгдсэн бөгөөд арчиж цэвэрлэхэд хялбархан байх болно. Мөн Анбэбэ хүүхдийн суудал нь урд хэсэгтээ хүүхэд аягатай хоол болон угж зэргээ тавих боломжтой тавцантай учраас таны хүүхдийг багаасаа өөрөө бие даан хооллож сурахад нь мөн давхар туслах болно. Бага насны хүүхэдтэй эцэг эхчүүдэд маань бүтээгдэхүүн таалагдсан гэж найдаж байна. Ингээд бүтээгдэхүүний худалдан авахыг хүсвэл 70 11 70 91 дугаарын утсанд хандаж Улаанбаатар хотын хаана ч хүргүүлж авах боломжтой.